Нэр нэзэн нуучих тий. Өө, цаашаа өө өө. Өө, энэ өөр эмэгтэй хүн. Одоо өглөөний 5 цаг өнгөрч байна. Тэгээд кино зургийнхан маань бүгдээрээ бензинээ дүргээд Сэлэнгийн шамбарын зүг гидэн годан хийхэд бэлэн болсон байна. Бек Мак хоёрын анхны уран бүтээл Showbox-тай хамтарсан Цаасан онгоц гээд усан форматтай олон ангид инээдмийн кино зураг авалтаа эхлүүлэх гээд бид бүхэн Шаамар руу явцгааж байна. Найраа манай Наа чи аймар муухай сонсч нээрээ. Найрагдахгүй. Явж байгаа дуу. Найрах арч чинь. Жинхэнэ манай ерөнхий найруулагч манай Урнаа явж байна. Мэднэ, монголчууд шар унаа гэж мэднэ. Аа. За, бид нар Дарханд ирсэн байна. Аа, тэгээ ер нь бол ингэж бодлоо. Нөгөө анхны уран бүтээл учраас бид нар сэтгэл бас маш их догдолж байна. Тэгэхээр бас та бүхэнд гоё хуваалцахыг хүсэж байна. Тэгэхээр өдөр болгоны гоё жижигхэн богинохон гоё процессыг танилцуулсан. Арай. Нэг иймэрхүү мэдрэл муутай хүмүүстэй л бид нар явж байна. Тэгэхээр гоё болох байхаа. Ямар ч юу болох вэ тий. Өнөөдөр чинь бидэнтэй хамт байгаарай. Дашням балжин ямтай аймар сайн өдөр. Өнөөдөр ямар ч байсан киноныхоос Би дашны юм шүү. Би балжин юм шүү. Дашны ям Балжин ямтай. сайн өдөр. За, тэгэх ямар ч сайхан зам бол өстө сайхан. Одоо эндээс нэг 80 км явбал Шаамар орно гэсэн. Ямар ч эндээ бууж нэг өглөөний цайгаа уух гэж байна. Хямд талхаа идэл тэгээд цаашаа замдаа гарна даа. Тэгээ Шаамарт зураг авалтын маань ер нь 60% явагдана. Тэгэхээр ер нь тэнд бас нэлээн олон хоног амьдрах байх. Тэгэхээр дунд нь усанд орох момент үүсч магадгүй, үүсэхгүй ч байж магадгүй. Тэгэхээр манай влогийн бас тэгээ царай зүс жоо гунцч магадгүй. Та бүхэн зөөр ойлгоорой. Яа, үнэр үнэртэхгүй гоё юм даа гэж. Би сал малаа авцсан мэддэг чинь. Аймар шал өөр болцсон байгаа сте. Шууд 10 нас болчихсон байгаа сте. Яа, шууд зэт үед орно. Яа. Одоо эмэгтэй дүр мөр тэгэд ямар ч асуудалгүй. За, уучлаарай. Тийм юм. За, окей. За, ингээд бид нар Дарханд өглөөний цайгаа яг одоо ууж. Ер нь яалуу? Битээ бичлэгээ охидын үнэн төлөх гэсэн байх. Ер нь яалуу, нөгөө цаг алдахгүй гээд өнөөдөр моторлоо урах учраас цаг алдахгүй гээд бүр гялсхан хөнгөн цайчаал хөдлөе гэсэн шийдвэрт хүрлээ. Яа. Амьдрал ийм л. Та зүгээр энэ октоодыг харж. Манай октод анх гэрээ хийхдээ бүгд булагтай ирсэн. Үнэхээр хөөрхөн октод байсан. Би бүр баярлаад олон хөөрхөн октод 7 хоног жаргах гээд өнөөдөр тэр октод солигдсон байна. Амьдрал үзээд, амьдрал үзээд олон натур үзсэн хүн бол ингээд малгай шилээрээ алхлаад явдаг. Шаамартаа ирээд Шаамарын 10 жилийн сургуулийн дотуур байранд нь бүгдээрээ сайхан байршчихаад өрөө өрөөндөө ороод өнөөдөр одоо удахгүй мотор дуугарах чинь тэгээд бэлтгэл ажлуудаа базаагаад байж байна. За, энд манай зураглаачин багийнхан ингээл камер мамер юмнуудаа бэлдээд л ингээл байцгааж. Өө, битгий. Өө. Сэно. Мейкапт ямар будаг ордог ингэ загнуулаад сууж гин. Яа, талбай томтой нүртэй юм шиг хэцүү шүү. Манай мейкапт бол жаргадаг, массаж хийдэг. Яа. Нүүр нүүр цэвэрлж, нүүр массаж, маск тавьчаад тэгээд бүр бүтэн биеийн бариа хийдэг. Энэ бол өөрсдөө философи тийм гинэ жүжигчтэй Ямар гоё юм бэ? Хүүе, юу яа л да. Би яа л да. Чи ямар азар жүжигчин биш юм тий. Харин тийм. Аа, цагдаа нарт бол тэгэхгүй. Цагдаа нарт бол юу байсан юм. Нэр будаг болцтой шал гिчин имийг бас хамаагүй гайгүй бол ажиллана шүү дээ. Нэр хүндтэй хариуцлага над дээр ирсэн байна. Манай ерөнхий найруулагч. Миний нэрийг буруу мэдсэн. Өө, арай арай. Тийм. За, манай кино багийнхан ингээл бүх бэлтгэл ажил хангагдсан. Яа. Зураг авалт эхлэх гээл. За, одоо яг ийшээ. Эндээс гоё галт тэрэг гарч ирнэ. Тэр дүрсийг авах гэж манайхаан бэлэн байдлаа хангацсан байж байна. Нэр үнэхээр гоё. Ямар гоё юм бэ? Одоо яг энэ сцений зохиолыг бол манай зохиолч бүр дэндүү нарийн детальтай бичсэн. Бүх үйлдэлтэй бичсэн байна. Нэг өгүүлбэр байна. Аав охин хоёр аз жаргалтайгаар тоглоно гэх болоо. Аз жаргалтайгаар тоглоно доо. Сцен 88. Яа. Азын дугаараар эхэлж байгаа. Бэлэгдлээ бодоод. Яа. Энэ чинь намайг нэг усанд оруул та. Тэ? За, манай киноны Мапан Макийн дүрд тоглож байгаа. Энхмандах Даштава маань байна. MCS Coca-Cola. За, энэ байгаль байгуулалт үнэхээр тасарчжээ. Бурхан минь, нэр болдог бол энэ чинь үүрд үлдчих гэсэн. Арай тэнд pop. Аа, сая арай pop тий. Арай pop явцсан. За. Арай pop явцсан. Арай pop. Sorry. За тий. За. Йоо, энэ байгаль ямар тасарсан юм бэ? Болдог бол эндээ энийг хассан шээ. Нэг. За тий. За, үнэхээр нэрээ байгалийн сайханд хүний сайхнуудтай. Болдог бол жаргаж байна гэсэн тий. За. Дэлбэрсэн бэкийн гарыг чиглэчлээ. Хүн ер нь бэлэвсрэхээр жоохон гар нь чилдэг юм байна. Ямар ч учиртай гар чилдэг. Өдөрт 3 4 удаас өндөр Буцаад бай. ачаалалтай ажиллаж гарч байсан. Буцаад бай. Анхаар цаасан онгоц сцен 88 1 1 экшн. Мак яа явж байна. Яа, яг тэр модон дундаас өмнө гой гарч байна. Машин байж шүү, машин байж шүү, болгоомжтойгоор машин ирж шүү. Машинаа зогсоож байгаарай, тайзгүйгээр. Яа. Энэ дотор юу байгаа гэж бодож байна. Сэтгэл маш өндөр байна. Яа. Ямар үзэсгэлэнтэй юм бэ энэ? Тэ? За, тэгээд аав охин хоёрын хамгийн эхний сцен одоо эхэлж байна. За, Маргалдаа сэтгэл ямар байна? Гоё. Тасархай юу? Сандарч байна уу? Жоохон сандарч байна. Бид хоёр төстэй байна. Аа. Цоглог цоомоогийн дүрд Маргад, Бэлэвсэн Бэкийн дүрд Бэлгүн Болдбаатар. Яг дараа би чамайг танилцах үе. За, 3:30. Аа, сайхан сайхан сайхан. Аа, манайхаа би нэг сайн мэдээ хэлсэн. Би сэтгэлийн бэр. Мотороо дуугарчлаа. Кино группийнхаа. Бүр сэтгэл аймар өндөр байна. Тэгээ бүр үнэхээр байгалийн сайхан хүний сайхнуудтай гэдэг шиг баг бол супер бүрдсэн. Бүр аймар гоё эрч хүчтэй байна. Үнэхээр эрч хүчтэй эхлэв. Тэгээ яг энэ эрч хүчээрээ дуусгана. Яа. Гоё кино болно гэдэгт итгэлтэй байна. Яа. Нөгөө нэг 90-ад оны сурталчилгаа шиг яаж. Гэж бодоод машинтаа яагаад өөрийг чинь чимлээ гэсэн чинь охин гараад ирсэн. Аав нь хүүтэй болохыг хүсдэг юм аа. Аймар харгис кино бол. Өнөөдрийн хоёр дахь сцен. Уг нь өнөөдөр нэг сцен авъя гэж төлөвлөсөн. Яг цаг агаар маш тааламжтай байгаа учраас хоёр сцен авъя гэж тохирлоо. Одоо яг аав хоёрын нэг маз жаргалтай хэсгийг авах гэж. Энэ хэрвээ сцен авчих юм бол өнөөдрийн төлөвлөгөө бол бүр 200% биелэлтэй ажиллах нэ. За, манай хоёр тэр Одконогийн тийш очиод алхаад очиод та. За, одоо ингээд 88 дугаар сцений зураг авалт хийгдэж байна. За, энэ хоёр яг юу яриад байна? Лэл. Нарийн ширийн юм нууц юм яриад байна даа. Бодлыг унших вэ? Гүн карман Гүн Лейси энд байгаа юм болов уу? Байдаггүй шүү. Бичлэг юм уу? Аймар хоёулаа яралцаа зүр байгаа юм бичсэн. Ховыг ингэж баздаг юм байна гэж бичсэн. Яг яг сайн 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 сайн. Оо, өстө нэрээ. Объектийнхаа тухай ярьж байна. Одоо дараагийн объектоо олж болчих гээд байна гэж яриад байсан шүү дээ. Анхаар явсан. Кат. За, яаж? Надаа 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 гэхээр үгүй ээ гэж буудаад. Аа надаа За, би сэн. Хүүдэг сэн баг таяа. Йоо ёо ёо. Тоглоом. Тоглож байгаа юм шиг тоглож байгаа. Тий, доороо юм шиг За бай гэдэг. Буцаад аваад зүгээр хоёр үлдэлтэй. Гэр модны завсраар гэрэлд ороод ирж байгаа тэрэн дээрээ мэдрэмж одоо жоохон жоохон тоглодог юм байна. За. Нано. Я. Туулахгүй. Бэк мак. Цаас онгоц. Я. Йоо. За, энэ хэсэг хадлаараа нэрээ. Гүм айлг юм. Манай Найра. Я. Хаа очиж шумуулгүй ирсэн байна. Аа, гоё байна. За, гарлаа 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 цогцол бар гарч биш. Цовоо нар руугаа залгаарай. Камер явсаа. Явсаа. Анхаар явсаа. Тэр цаана нэг гоё юм болоо л. Найруулагч энийг хүрч. Я, я. Гүйтгэж тэдмэргүй байна. Амжилттай сайхан дуслаа. Одоо Яй! Э. Шахна. Одоо шахна гинэ. Яа. За. Хүмүүсийг нэг Лайк. одоо яг шахан дээр гоё гаргамаар байна. Яа. Нэг чи хөлсөнд идэхгүй. Ээ гоё. Одоо бараг хамаагүй дээр болчихоо тийм. А? Та нар юу гээд байгаа юм бэ? Юу гээд байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Өнөр гэж. За, ингэ шахаар явж байна. Одоо би. Болчихжээ. Авсан. Гоё тий. Нэг өдөр нэг хоёр нэр яваад байл яа. Ее! Эхний өдөр амжилттай дууслаа. I'm happy. You happy? Yeah, I'm happy. За, тэгэхээр э. Оо, ямар гоё юм бэ. Аймар хараад инээдсэн чинь ам руу ялаа шүү дээ. Энэ чи За, ёстой. би над жоохон Энэ ара хөдрөөд байвал ингэ чинь технологи а технологи. Зүгээр л чөлөөтэй маазраараа эдэлчих шүү. Ерөөсөө маазарч болохгүй. Хамаагүй ярихад ард нь ирээд ингэж зогссон. Yeah. Баяртай. Одоо яв. Баяртай хурдан ирээрэй. За, баяртай. Яв яв. Яваа. Сая бид хоёр бас маргаашийн сценүүдийн онцлогийг хийж дуусчаад одоо унтах чинь одоо 11 цаг 23 минут болж байна шөнийн. Яа, манай Бек ороо засаал. Яа, бөөр бөргийн давмаа. Оса. Ориг бөөр бөр штэ. Яа. Бөөр бөр Бек. Яа. Баленсиага Бек гэдэг. Гэхдээ бөөр бөр юм уу? Юм үрцэн юм. Тий. Өглөө хэдээс гаргалаа зураг ал. 6 цагаас. Замын ядаргаа гараагүй. Өчигдөр шөнө 2 цагийн нойртой. Одоо би яг 6 цаг босоод буцаад унтаал дахиад босно. 6 цаг босоод тэгэл унтлаа. 6 цаг унтаал тэгэл босно. Гэхдээ энэ чинь аягүй гоё ядралтай шүү дээ. Яа. Аз жаргалтай ядралтай шууд биднес юм кайфтай ядралтай. Дургүй ажлаа хийж ял үүрч байгаа юм шиг биш. Дуртай ажлаа кайфтай. Намайг сэрүүлэгч миний зорилго сэрэн. Яа. За тэгээд чамайг урлагийн бурхан янжил ирэх болтугай. Яа. Баярлалаа. Баярлалаа та бүхэнд. За. Амар тий. Бүшгүй хааж унтах юм байна. За ингээд унтахын өмнө хайран цэвэр хангасан. Би цусгүй байна гүрийг л. Намаа баг юм. За ингээд би тэр. За надад гарч явсан салгалаад байна. За эхний өдөр маш амжилттай гэж дүгнэж байна. Шалтгаан нь бол ирээд нэг хэдэн хүмүүстэй deal хийх байсан. Зарим нь бүтээх байсан. Бүгд амжилт 100% амжилттай бүтлээ. Дээрээс нь яг төлөвлөсөн нэг scene төлөвлөсөн байж бүр хоёр scene аваад 200% амжилттай ажиллаа. Yes. Тэгээ бүр бүтэн 2 цаг уншлага хийлээ. Маргааш хийсэн энэ өдрийн уншлагыг хийсэн. Маш гайгүй. Гайгүй те. Сая л уншлага нэлээд аятайхан хийчихлээ. Зээ. За тэгээд эхний өдрийн vlog энэ хүрээд өндөрлөж байна. Бидний хоёрын vlog той хамт блог юм уу vlog юм уу? Vlog. За бид хоёрын vlog той хамт байгаарай. Тэгээд өдөр өдрийнхөө гоё гоё юм нандин юмнуудаа та бүхэнд хаваалцаад явах болно. Баярлалаа шүү. Тэгээ Бек Макийнхаа YouTube channel ыг subscribe хийгээрэй. Like дараарай. Одоогор 2 subscribe юу ч одоогор 2 subscriber тай байгаа энэ бид хоёр байна. Та бүхэн дараад өгөөрэй. За ер нь жоохон нойр дэлхий балаа болоод байгаа шиг байна. Bye bye. Bye bye.